За, эрхэм хүндэт үзэгчдээ, телевиз үзэгчдээ, та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлж, сансар кабель телевизийн уран бүтээлчдийн одоо хүсэлтээр та бүхэндээ би бас өнөөдрийн сайхан нэвтрүүлэгт орж байгаадаа их баяртай байна. Үзэгч та бүхэндээ гэмтэлж байгаадаа баяртай байна. Энэ завшаамдах би бас өөрийгөө бас та бүхэндээ бас хоромхон ч гэсэн бас танилцуулъя. Энэ тогтоор галсан дотходоо ер нь юу хийж явна вэ? Хаана манаргаж явна вэ гэж усууд их асуудаг. За тэгээд одоо яг ер нь хүн хэлэхээс наашгүй цаас чичхээс наашгүй гэж ард түмэн намайг тогтоор галсан дотгох гэж мэднэ. Лимб тоглодог, огт гээг мэднэ. Бас дуулдаг, хошин шог ирдэг, хошин шог талдан гэдгийг одоо ард түмэн маань мэддэг. Ард тэнэс сайшх нь бол одоо тэр болгон сайн мэддэггүй л дээ. Ийм учраас бас та бүхэндээ би өөрийгөө танилцуулаад бас нэг нөгөө хэлэхэд би бас урлагийн бүх чанараар бүх төрлөөр оролцохыг гишээдэг. Жишээ нь одоо би сэлбэр хийн, зураг зурна. Одоо тэрнээс гадна одоо хөрөг бүтээн, бурхан бүтээн, буйныг бодож бурхан нэлийн бүтээж үл одоо нэг хэсэг бол би тийм. Ингээд одоо сүүлийн үед энэ одоо 7-8 оны үед ч одоо манайх ч одоо бас бэлэг дурсгалын юм гэж бол одоо их тийм гаднаас юм мэддэггүй. Зөвхөн манай Монголын л гэсэн юм байдаг байлаа. Тэгэхэд одоо энэ тентхэн гадны дотны янз бүрийн хүмүүс бэлэг дурсгалын юм их ховорхон тийм үед би одоо нэг юм хүч санаа авч ийм одоо юм хийжсэн тавхгүй нэхэр энэ одоо энэ бол хямдхан одоо цэвэр байгалийн одоо дурслил. За энийг бол юугаар хийсэн юм бэ? Энийг бишээ чи одоо хэдэн он хийсэн юм те? 83 онд хийсэн юм байна. Тий. 83 онд хийсэн юм байна. 4 сарын 4 сар гэж энэ доороо тий. 83 онд энийг хийчихэж би энийг. Энийг бол одоо цэвэр одоо найс нөхдөхөө төрсөн өдөр мөн одоо гадаа дотоодын одоо жочин мочин найс нөхөд янз бүрийн тэмд удаа бас найс нөхдөд мөн одоо бас захиалга өгдөг байлаа. Одоо энийг бол модны хотс гэсэн шүү дээ. Модны хотс. Модны хотсыг одоо уул байгалийн хэлбэрт ингэж сайхан төрсжүүлээд тэгээд одоо ингэж цэвэр байгалийн юм ихтэй таван гүшмэлтэй гэсэн энэнд бол нэг хэсэг бол би энийг нилээх хийдэг байлаа. Тэр ч үтгэ хэл цэцэрлэгүүдэд одоо цэцэрлэгүүд одоо байгалийн болон гэж их энийч их том хэмжээгээр томоор би цэцэрлэгүүдэд хийж өгч байлаа. Тэгээд одоо нэг хэсэг спойныг бодож тэг бурхан нэгэн бүтээж байла нэг хэсэг тий энэ бол одоо бурхан багш тий за энэ кипсэр хийлээ шуумлтаж хийдэг мөн зурдаг байла одоо та бүхэнд бас ганц хэр зурсан бурхан антер бол хүн амьтанд өгсөн гандан дэлхийн хийдэд өргсөн тэгэл одоо бол буйныг бодож бурхан бүтээнэ гэдэг бол зүгээр нэг захын зураач бурхан гэдгийг бүтээдэггүй. Бурхан гэдэг бол тусдаа шинжлэх ухаантай тэг гортог гэж маш их нарийн одоо тийм шинжлэх ухаан байдаг. Энэ одоо нарийн шинжлэх ухааныг бурхан надад заяаж би нэг бас амьдрахын эрхэнд одоо зурхан зурж эхэлсэн юм аа. Нэгэн зүйлийг би та бүхэнд хэлэхэд нэгэн жил би Солонгосын Сэвүүл хотод болсон Ази орны хошин шогийн фестивалд чиж оролцлоо. Тэргүүн байрын шагналын эзэллээ. Тэгэхэд надад энэ их том дуу гэсэн энэ их агуу их том мундаг дуу л да. Тий. Тэгээ энийг би их бичдэг юм 70 юм гээд тэгээ 90 ч их ламцгар идэв. Би тэгээ энийг зориулж юунаас Сэвүүлээс нааш навцарсан. Тэгээд энийг би их сүжиглэгийн одоо манай ээж маань дээр үдийн дуу гэдэг юмд нь их бишилдэг тийм байсан. Тэгтээ миний ээж бол одоогоос олон жил өмнө бурхан болсон л да. Тэгээ би энийг бас бэлгшээ гэж тэгээ явж ирсэн энэ ланцгар том идвэн л дээ тэрээр сайхан ид одоо дотор энэ дотор амтан байдаг л байх л та. За ингээд манай урд өрөөр орцгоох уу. За нааш тэгээд одоо бас нуугдсан тий одоо тэр булган ядгүй би одоо сая ухаж ийж юм дотроос ганц хоёр юмыг би ухаж ийж гаргаж ирлээ. За одоо энэ гурван баатар энэ гурван баатарыг би 77 онд зурсан байна. Лимбчин хүүгийн бодлоо гэсэн энэ одоо эхэл 82 онд зурж дээ энийг 82 оны 2 сар гэсэн байна. За энийг хайрч
чамдан хандан сурч байтээ. Мартинны оттэ Мартин аймны баярын мэндийг хүргье гэсэн юм бичгтэй 84 онд 3 сарны 8-нд гасан тоос гэж хандаа одоо энэ одоо бас цаанаа агуулгын одоо 3 байсан 4 болох гэж байгаа үз. Тий, тий гэсэн юм одоо утгаар одоо юм зурсан. Би тоглолтын хийсвэр маягаар их зурдаг. Энэ одоо за оо жинхэнэ одоо хандаан зурсан байна да энэ харин хос хөнг 81 онд зурч. Бид ирч одоо 80 онд гэрэлсэн хоёр. Тий. 80 оны 11 сард зурсан байна. Гэрэлсэнийхэн дараахан а үнэн чи харуулж исэн байх юм шүү дээ. Ай. За энэ одоо дэлгүүрт байдаг та манай нэлийн дээр би их дээр үд энэ миний эсхийс юм байгаа. Энэ гарт том мэдэх байх. За ингээд хэдүүл юу яах вэ? Хойд өрөөрөө орох уу? За энд миний усан жижиг өөрийн хийсэн барьсан тэгэл одоо үйлдвэрийн тэ холмог байх шиг дээ. Тэ холмог байх шиг. Одоо энэ хуучин цагийн смарт акцэнс тэр одоо хамгийн болсон төрх юм нөө Ленин багш сууж ах шиг дээ. Тэмээлэн багш минь намайг хараа сууж байна. За тэгэл ийшээ ингээд одоо дандаа зүүлээд энэ би хэдийн цэргийн ангийн ангиотер явлаа та үндсэндээ Монголын бүх хэлийг би тойрлоо. За энэ би одоо Монгол улсын дархан хэлийг одоо тойрлоо. Надад очоогүй зас тав очоогүй хэлийг манаа одоо алга. Үндсэндээ би чи Монгол улсын хэлийг хоёр дугаараа тойрч байгаа юм шүү дээ. Над шиг одоо Монгол улсын бүх хэлийг харуултай бүтэн тойрдог. Ийм одоо хэлийн цэргийн одоо ансамблч тэгж яваагүй баргалч. Би тэгэхэд одоо энэ хэлийн цэргийн үдцэгийн одоо хүсэлтээр одоо Монголынхаа бүх хэлийг явуулаа над шиг азтай хүн гэж байхгүй. Тэр шутгаараа одоо Сүндүг генерал надад хэлийн төлөө гэдэг одоо энгийн хүнд өгдөг хамгийн одоо хүндтэй одоо 3 төрхөн хүнд өгсөн юм билээ. Тэний нэг нь би авсан хэлийн төлөө гэж сайхан медаль надад энгэр мэлсэн би тэрэнд их баярлж явдгийн. Хэлийн застар явж яхад застаа юм манай хэлчин хүүхэд. Манай хэлчин хүүхэд энийг өгсөн. Та нар энийг одоо маш сайн хараарай. Маш их өвөрмөц. Модны одоо үндс. Цэвэр үндс. Яг шоу шиг байгаа үз. Энийг бол жоохон засвар хийсэн. Ерөөсөө энэ гушгун гушуунтал засвар хийсэн юм жилье. Одоо энэ гушуу хаваар л. Бус нь ерөөсөө тэгэл хэвээрээ. Энийг Өвөр Монголын Шилэн гол аймгийн баруун үзмчин гушуунтах 800 морины уралдаан болж. Энэнд би ерөөлч магтаалч Баяр Магна гэж залуу байдгийн тэр үеэр өргөдөж морины цолын дуудаж өгөөд тэнд одоо 800 морь гэдэг нь Генсийн номонд орсон ийм одоо том баяр болсон нэг сум гэдэг шүү дээ нэг сум гэдэг утгаараа. А тэгэд би тэр морныхын цолыг дуудаж өгөөд тэнд одоо том баяр болсон харан хамтлагдсан би харан хамтлагтайгаа бас ая тоглосон номер тоглож өгсөн. Тэгээ тэдний 800 морины уралдааны энэ том баярт орсны одоо бэлэг болгож тэр одоо мөнгө морийг бэлгэсэн юм да. Том өрөөнд орцгоох байт үлээ. Энэ миний одоо өрөн бүтээлийн гол өрөөдөө. За эхнээс нь хэдүүлээ ингээд явчих та. Энэ одоо бурхны бас нэг төрөл хан шуу одоо шуу одоо хүн хангард гэж ярьдаг. Тэ энэ л. За энэ говийн одоо тухай юм зураг энийг би улсын циркт байхдаа зурж тэ. Тэ. Энийг 88 онд зурсан байна би. Улсын циркт байхдаа одоо эдл одоо ажилтны үедээ би зургийг бүтээж өгч. Энийг би одоо мөн 91 онд зурсан байх юм. 91 онд. Авгатайгаа одоо энэ хантайгаа би одоо гэрэлж байхдаа нэг тийм дурсгал болгож зурж исэн энэ зураг маань одоо би жоохон томруулаад жаацсан. За одоо энэ зураг бол та бүхэн одоо зарим нь манай зураачд бол одоо бас мэдэх байлгүй их том баш гэж ярьдаг. Марцын шарвын нэг хувилбар үндсэн хувилбар нь одоо төрсөн үеийн мөсөд байдаг юм гинлээ. Би тэрийг бол хараагүй зүгээр яг оригинал тэр юуг нь хараагүй хүнээс хуулбарсан зүйлээс нь би нэг харж бүтээсэн. За энэ би голдуу зургийг бол өөрөө зохиож сурах зуртай. Голдуу зургийг бол өөрийнхөө зохиомжоор сэтгэж зурах их зүс дуртай жоохон фантаз жоохон оруулах их хоббитэй хүн юм их тий. Хүнээс юм хуулбарлах зурхах дурггүй.
өөрөө зохиолж, фантазлж олдо миний зургийн ихэнх нь бол бүтээсэн тиймэрхүү л байгаа. Та нар энэ зургийг хараад зургийн харамсан азраг гэж. Ер нь азраг чон гэдэг бол одоо орсон буур азраг бухгур бас айж явдаг ийм амт юм гинлээ. Тий. Одоо ер нь сайн азраг бол ер нь хэрттэй бол одоо зургийн чон дөгдөг вэ. Ийм. А яриа бол манай арт түмэн сайн мэдэх хэвээр. За энэ миний хамгийн сүүлийн уран бүтээл. Би одоо энэс хойш одоо зураг зурсангүй. Үндэнтэй завч олцсонгүй одоо зах зээл гэдэг юм шуурган төөгдөж. Одоо хитэн бор юмны төлөө. Хитэн бор гэдэг бол амьдрал. Есүс тэр чигээр амьдрал. Би одоо тоглож гүйж явах тусам одоо надад хитэн төгрөг олдож яадаг. Хитэн бор юм жидэг. Тэрүүгээр би одоо авгаа хүүхдээ гэр орно. Орон сусныхаа мөнгийг, дасгныхаа мөнгийг өөрөө ховцсан хүүхдээ тижээж, оюутан хүүхдийнхэн төлбөрийг төлж ингэж явж байгаа учраас над үндсэнд одоо бол зав маш их бага болсон. Тэгээ одоо энийг бол энэ зургийг би бүтээсэн сош одоо зураг бүтээсэнгүй, зурч чадсангүй одоо үндсэндээ хэдэн он байна? 93 оноос хойш. 93 оноос хойш бол одоо зур биер удаг бол энийх ховхон нийлүүллээ. За энийг бол би одоо хүүхдүүдтэй зурсан энэ эвтэн нөхөд гэдэг. Бас миний одоо сэтгүй фантазны зураг. Алтан дэлхийд амьдарч хүн болсон дон би. Алаг үрүүд хүүхдүүдтэй эцгэн болсон дон би. Амраг хандан ижлэн усан дон би. Алтан дэлхийд хүн амтан ялгаа юу эвтэнэлтэй байгэ. Дэ гасан тогтох 1993 он гэжээ. Энэ одоо хэвлэн жаал гэж. Ийм одоо зураг. Одоо гаруулсан бол хипхоп нөхөр байгаа үү? Тэр гуцэн мүцэн тэр гарцсан тэр тавьсан мозгоон тэр нь харал л та. Тэг. Тэг иймэрхүү маягаар би өөрт юм жоохон текстүүлж юм бүтээх дуртай. За энэ бол би ээжийнхэн бурхан болсноос хойш нэг хэсэг ээжийнхэн санагалцаж ээжтийн зориулсан зураг. Одоо том бааш гэж дан том бааш гэж ярьдیں۔ Та тэг. За энэ мөн хүүдийн зурсан байх юм би энийг. За энэ би өөрийнхөө ээжийг би одоо нэг хэсэг хөрөг их бүтээж байла. Одоо 80 Асан 6-7 оны үеэс хойш нэг хэсэг одоо бурхан булаачин хөрөг бүтээж явлаа. Тэр үед одоо хөрөг бол нэг үнэтэй байсан. Одоо нэг ийм хэмжээний зураг бүтээхэд одоо нэг 25 төгрөг, тэр үеийн 25 төгрөгөд бол маш үнэтэй том мөнгө шүү дээ. Хөгжмийн зэмсэг. Энэ ам хуурван төрөл төрлөөр хөгөөгөрөө. Энд Монгол улсын одоо халахын уран том лимчин байдгийг. Нэг нь Монгол улсын гавэ чүчгчэн цоохор цэрэн дөрж гэж. Одоо энэ бадмын шав шүү дээ. Бадмын багш. Одоо Монгол улсын гавэ чүчгчэн бадам гэж. Тэр одоо тэрний багш шүү дээ. Цоохор цэрэн дөрж хөжмөжгөн сургуулийн. Халахын одоо сайн лимчний нэг нь. Дээрээс нь маам гэж хүн байлаа. Тэр үеийн. Дээрээс нь шарам гэж хүн байлаа. А тэр дөрөвтгөн Монгол улсын гавэ чүчгчэн майдрын дөрж гэж. Монголын ард эрмийн дүүжгийн ансамблын гостон хөгжимчин, Монгол улсын гавэ чүжигчин, майдрийн дорж гэж одоо миний багш. Одоо миний одоо жинхэнэ мэрэгшлийн төвшөнд хүрсэн одоо багш маань энэ майдрийн дорж гэж. Энэ хүний одоо хэглэж исэн юм би энэ байна. Одоо энэ. Энэ одоо яг өөрийнх нь хэглэж исэн юм те миний багш. Сибэн бол маш оронг юм. А надад багшийн одоо хэглэж исэн одоо флейт фикл энэ юм би тэр энэ одоо зэргийн дуужийн шуулгын одоо ансамблын одоо мүзид бэсэрүүд өгс юм байгаа юм. Миний уран бүтээл нэлээ олон хийсэн уран бүтээл маань зарим нь одоо би ус найд нөхдөдөө дурсглаа энэ тэнд тараал одоо тэгээд байхгүй болоод л одоо үлдчихэж байгаа л энэ юм да миний одоо хийсэн уран бүтээлүүдээс үлдсэн нь. За би та нарт одоо ханигаан танилцуулъя. Миний хань бол хуучин Тамира Али миний уг нашир. За манай гэр бүлийн хүн энэ тунгалаг Тамир гэж би тэр 80 онд гэрлсэн. Тэгээд тэнийс хойш одоо хоёр сайхан хүүтэй. Одоо бага нь энэ жил 10 дугаар анги, нийслэлийн 5 дугаар 10 жилийн одоо 10 дугаар анги сурч байгаа. Бүх Баатар Эрдэнэ гэж. Гасантогтохын Бүх Баатар Эрдэнэ. Дараагийн хүү маань сая ангаах ухааны их сургууль гэж байсан шүү дээ. Хууш одоо бол юу гэдэг вэ? Эрүүл мэнд шинжлэх ухааны их сургуулийг сая дүүргээд төгсөөд одоо компьютер дүр шинжилгээний юунд сурч байгаа. Эрстрент билүү үү лээ? Тийм одоо сууж байгаа. Миний нарийн мэрэгжил эзэмшиж байгаа минь хөө. Тийм.
бархас байд эрдэнэ гэдгээ. Гасан дотхын бархас байд эрдэнэ гэж. Миний хоёргүй бол юм хоёр нэртэй мөнгөн хормын хийсэн би тэр мөнгөн хормины зураг энэ байна. Тэ мөнгөн хормын хийдэг би тэр энэ хормын ордон дотор би тэрт манай аюун чимэг дараах би тэрт өөрийн биеэр гардуулж байлаа. Би тэрийн одоо мөнгөн хормын өргөмжлөл мөн одоо нийслэлийн засаг даргын дээр гэдэг одоо байгууллага мөн Монголын саран ээж нийгмилгийн хамтарсан одоо энэ их том өргөмжил одоо юу гэж энэ чинь ямар юмны өргөмжлөл нь вэ бид энэ тэргүүний өрх гэр тий тэргүүний өрх гэр гэж ийм одоо өргөмжлөлийг бид хэрэгт одоо өгсөн тий энийг одоо би бас хүн тэтгэлд болгож гэрийнхаа хоймор өөрийнхөө одоо мөнгө хормын өргөмжлөлтөөг би одоо хадгалж ингэж явж байгаа юм. Зүгээр нэг зүгээр сонирхолхад би тэр одоо 26 7 дахь жилдээ амьдэрч байна. Тэ амьдэрч байна. Тэ манай аавгаа бол надаас нэх юу өгөө хост. Би бол арай л өөр байгаа үз. Тэ тэ манай аавгаа босоогийн тунгалаг тамир гэж манай хадам аав бол одоо халахын нэгтэй том бариач. Босоо гэж тэр хүний одоо дэрэс 3 тохон. Тэ. За би таард үзэх сонирхол манай аавгаа энэ таны нэмгийн хар. Энэ нэмэг бол миний хийцнэ юу загвараар хийсэн одоо халахын нэгэн том дарах савга гэд нэг салуу байдгийн одоо ана урцганы тэр дөрвөн шүүс юмгийг нийлүүлээд тэгээ хоёр юулсан юм гурван талтай юм ятай энэ бол миний эскиз миний өөр эскиз энэ бол маш их нарийн хийгдсэн юм юм го Монголд үзэн ганцхан тэгээ энэ тухай шүүс санд гарч илээд тавдгаар гасан татах их нэртэн Монголд ганцхан цорын ганц хийцний эмэг хийж өгөх гэсэн мэдээлэл хүртэл гарч илээ. Тий хийж өгсөн гин шүү гэж гарч ирсэн. За, за донч цаг одоо юу болж гинүү? Уу цаг хэлж байгаа уу? Оо, долоо болох гэж байна. За одоо үгүй ч одоо тоглолттой шүү дээ нөө. Монголын эрхтээшүүдийн нийгэмлэгийн шугамар одоо нэг том юу яаж байгаа? Өргөмжлөлт гардуулж байгаа юм гэсэн. Тэгээд тэр үед би одоо явах хэрэгтэй. Миний өгөх хавцыг билдчих яах вэ? Миний гүсч юм тэнд байгаа бах. Тав бүндээ би айтуун инжтгээд өсүүлж, латин Америкийн перун утгын яруаийг уу, ел кондор фас гэсэн яруаийг тав бүндээ би айтууны цингэр хатаг болгон ядаад барья. Хүлээн авч болоно уу. Монголын ард түмний хаан дунд
тогтгор хэмээн алдарсаж ард түмэнд би энэ цолондой хайртай хүн болгонд одоо энэ цол өгдгүү ард түмэн бол одоо марзан шар халзан цээ гээл тийм ээ гэх мэтчлэн юм ч бас одоо энэ сайхан ард түмэнд би их баярлж явдгийн ингээ урлагийн тэнгэр эвээх болтугай та бүхний юм ажил үйс дэлгэрэх болтугай та бүхэндээ 100 насыг илүү наслаж 100 хаган бол доор сутгаж 100 хаврын цэсгтээ уулзсан учирч 100 түмэн жилдээ 60 бодарч явах болтугай гэдэг ерөөлийг өргөн дэвшүүлж өчүүхэн миний уран бүтээлч миний багцг боловч уран бүтээлтэй танилцсан үзэгч танд баярлалаа. Дараа дахин уулзтлаа. Баяртай.